Хай. Йоо, би Нарита дээр ирсэн явчин. Өнөөдөр юу болох гэж байгаа гэж би Японд ирээд 5 жил болж байгаа. Тэгээд сүүлийн 2 жил гарны өмнө нэг Монгол явсан гэдэг чи би ихэр ахгүй, ихэртэйгээ би бараг ингээд нийтдээ 2 жил гармаар 3 жил уулзаагүй. Тэгээ өнөөдөр манай ихэр Монголоос анх удаага ирж байгаа. Тэгээд ирэхдээ өнөөдөр нэг ой хурж байгаа хүүхэдтэйгээ ирж байгаа. Тэгээд ер нь бол ихэртэйгээ 2 жил гаруй уулзаагүй, ой хурж байгаа хүүхдийг нь анх удаага ихрийнхээ хүүхдийг харах гэж байгаа. За тэг бүр ингээ өнөөдөр онгоцны бодлоос тасхаар намайг ээжтэйгээ андуурах болов, ээжигээ гэж бодох болов, ямар ах бол гэл тэгэл бас манай ихэр анх удаа ингээд ирэн ч орж үзээгүй за Монгол. Тэгээ анх удаа Японд ирээд ямар санагдах бол гэд бүр тэр реакшныг нь харах гад амар тэсэж ядч хүлээж байна. Нэгдвэл ээж нь хэн бэ? Ээж нь аль нь вэ? Нэгдүлийн ээж хэн бэ? Нэгдүлийн ээж хэн бэ? Нэгдүлийн ээж хэн бэ? Ээж нь мөн үү? Чи нэрээ нэгдэл ээж нь